Дөрөв дэх удаагийн Motion Mongolia олон улсын орчин үеийн бүжгийн наадам 2025 оны 4-р сарын 14-өөс 20-ны өдрүүдэд зохион байгуулагдаж байна. Энэ удаагийн наадмын зорилго нь мэргэжлийн урлагийн байгууллагын уран санг орчин үеийн бүжгийн төрлөөр баяжуулах, уран бүтээлчдийн хамтын ажиллагааг өргөжүүлэх, олон нийтийн урлагийн боловсролыг дээшлүүлэхэд оршино. Наадмын хүрээнд 20 дугаар зууны нэр хөгжмийн зохиолч Игорь Стравинскийн Ариун ховор балетыг бүжиг дэглээч Од Баяр Улаанбаатар театрын бүжигчидтэй хамтран орчин үеийн дэглэлтээр шинэчлэн тавьж, хан гард үндэсний хөгжмийн найрал удирдаач Эрхэм Баяр удирдана. Мөн холбооны бүгд найрамдах Герман улсын бүжиг дэглээч Фабиан Конын Тойрог зам орчин үеийн бүжгийг улсын дуурь бүжгийн Эрдмийн театрын балетын жүжигчидтэй хамтран 2025 оны 4-р сарын 19 болон 20-ны өдрүүдэд Тойрог нэгдсэн тайлан тоглолтоор хүргэх болно. Тасалбарыг Tickets Gaming сайтаас худалдан авна. Motion Mongolia олон улсын орчин үеийн бүжгийн наадам 2025.